Одоо юу гэн бодтгийн? Амьдсгаж байна уу? Амьсгалж байна уу? Тэгэхээр энэ бичлэг болвол 9 сарын 11-нд тавигдана. 9 сарын 11 нь ямар өдөр вэ гэхээр миний хамгийн ихний бичлэг орсон өдөр байгаа. Тэгэхээр ер нь бол одоо YouTube channel-а эхлээд 1 жил болж байна гэсэн үг. Үнэхээр гахалтай. Нэгэр гахалтай. Тэгээд хүмүүс нэг жилийн оймоо гэл юу яагаад байдаггүй л ахалтай. Хамгийн их бичлэгээр Japan snack идчихсэн аа та бүхэн мэднэ. Үнийг ингээд дахиад яахын тулд би өөр төр одоо улсын снак бол цагсан байгаа. Тэгээ ямар ч санда энэ бичлэгийг хийхэд маш том дэмжлэг үзүүлсэн хоёр ах ихч хоёртаа баярлалаа. Зулаа их залбаа хоёртаа. Үлдчихвэл хард шүү. За за бичлэг рүүгээ орцгоё. Наг уурцгаа. Яг Мексик чихэр захаар болсон бэ гэхээр ер нь одоо Мексик чихэрнүүд ингээд халуун ногоомоо одоо ер нь бол бусад улсуудынхаас их амар их ингээд онцгой харагдсан бохоггүй. Ингээд хараад тахад би яг Japan snack review дээр ерөөсөө оноогоор дүгнэх юм билий. Тэгээд энэ удаа бол жоохон туршлагатай. 10-аас тэд гэдэг ингээд оноо өгөө л да тий. Okay, let's just start. Тэндээс эхлэе. Pulparindo гинэ. Энэ original гэж байна. Энэ бол spicy гэж байна. А ингэж байна. Hot and salted tamarind pulp candy. Яам. Ячаа би ч зүгээр оймын идэд үлээдэг хүн шүү дээ. Халуун ногоотой юм бол үнэтэй тачдаггүй тох уу. Эхлээд original-ийн авчихъя. Яа ийш өвдөж юм. Нөгөөнийг яаж ямар том анцж ба. Нөгөөнийг нэг улаан төс идрээр зардаг. Тэрэн дээр ингээд амар гашуун юм нэмсэн амттай юм байна. Гэтэ гоо амттай байна. Ишээр ингээд лимон юм уу идэхээр ингээд нэг өвддөг дөө яг тэгж өвдөж юм. За байц. 10-аас 8. Яа энэ бол гоо амттай байна. Аа халуун ногоотой юм чадах болов уу? They ask you how you are, you just have to say that you're fine. Там шилээ цаагуурч бүр ингээд one chip challenge тэ spicy noodle challenge гэдэр гээд хийгээд байх. Чи зүгээр нэг чихэрэн дээр ингээд гэхчих юм л зүгээр нэр болоор тэ. Extra spicy. I can do this. Ирхүн. Амда шууд хийхэд шууд давс шиг юм амтагдан. Яа амда байлгаад удангуут сахар амтагдаад бүр удангуут халуун ногоо амтагдаад too salty. I'm okay. Энэ дээр халуун ногоо нэмсэл юм энэ. Айл айл нь зүгээр л юм. За 10-аас 7 халуун ногоо тоглох. Энэ амар олон ирсэн. За энэ болохоор ингэж байна. Өвгөн шиг ингэж сонио үлч. Makes my mouth watermelon. Гүн бол арааны шүлсэл чиг голж өлнө л гэж чинь. Тэгээд шиугатай юм шиг байна. Яг л тийм амар давсаргал байгаа юм бэ? Би өөрөө ирэй гэж байна. Тэгэхэд ингээд би ингээд гой чихэр гарч ирэх нь хүлээгээд гадныхыг гүлхэдэй үл зүгээр үү? Хадсчих уу? Одоо бол жинхэнэ watermelon амтагдаж эхэлж байна. Зүүн рүүгээ тийм salt дээр амтагдхаа байж чинь зүгээр нэг тийм ирзэний чихэр шиг. 6 out of 10 or maybe 7. Тэгвэл үнэхээр сони юм байна. Ачигтай юм байна. За одоо зүгээр энэ модон чихийг идэж үзье. Энэс. За энэ бол арай тийм spicy биш байл хүдээ харахад хөөрхөн ягаан өнгөтэй биш. Энэ бол жинхэнэ чихэрлэг амттай. Чихэрлэг ч байх уу? Яг чихэр шиг амттай. Давсаргын юм чи ардаас нь энийхээ хөглөхэд ах хэрэгтэй байна. 9 out of 10. За дараах нь. Бас watermelon юм шиг байна. Watermelon. Вау! Japan snack-тэр ингэж онгоосон ганц чихэр байгаагүй. Дотроо гараад дахиад ингэж юмтаа өгөхгүй.
Back is this. Оо. Надад соусных нь энэ хэсэг л ахад болно. Ингээ идэрсэн магаз. Энэ спагетти дангаара. Энэ шиг амттай байна. Одоо байж соусын дангаар нэг юм авсан. No. Соус нь болохоор энэний гадна байсан юм шиг юм байна. Бүгд тэ адилхандуу амттай л юм байна. Гэтэ гоё юм уу? 10-аас 7.5. Нөгөө энэ штэ. Энний нэртэй адилхан нэртэй. Булбариндо. Энэ татууч их юм шиг байна. Энэ бас spicy. Энэ болохоор watermelon. Энэ болохоор одоо хэмээс дис. Тамарино. Тамарина. Тамарин хатгинг хатгэнди. Сая энийг нэгдэж үзлээ. I will give this 7. No, 6. Watermelon гэх юм шиг. Watermelon flavor дээр амар бол. Bro, come on. Bro. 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 10-9. За энэ бол жинхэнэ хаалууны уутай. Би айж байна. Чи бол яа яа. Ир хүм. It is kind of spicy. Шиш. Ха. За 7. За дараагаар нэмээ гэж үзье. Иш зайлгүй уөхөө мэдхгүй байраа сууж ин та. Нунтаг. Salt and lemon powder. Эний царайнаас л миний царай ийм болно гэдэг мэдэгдэж байна. Айш, за за чи чадна мэт л ирэх юм. Яа, энд тэ арил их үү? Яа, шууд шууд өвдөж эхэлт юм байна. Нэг их бүтэнгэн ганцаараа идэж чадах юм шилээ. Та нар энэ төлөө бүтнийг идэцгээе. Конгонгонг. А. Би нэг юм гэж одоогүй. Тэгээ сая би бүр гарахгүй залгсан штт. Яа, бүр дууслаа амда ийц. Би эндээс бараг зүгээр ингээд чимхийг аваад амда хийсэн ч үхэхээр хийсэн тэхүү. 10-1.5. За үеч. Би одоо тайлбарлана. Давс лимон гэдэг тахлаар нь би чихэр эмчин гэж одоо арай саурлаг тий арай нэг тийм чихэрлэг саур байдаг да. Одоо ингээд нөгөө нэг саур хайдс ч юм уу тий. Тэр чинь бүр ингээд ядчих чихэрлэг амттай. Энэ болохоор яг pure давс амтдчих. Бүр ингээд давс. Миний сая ингээд ам дотор орсноос хойш бүр ингээд кухлийн кинон дээр ингээд бүр ингээд хорч ичдэг да. Яг сая миний ам дотор яг тийм үйлч боллоо заяа. Йоо, амар ила. Чинаа яаж байгаа юм? А? Яад болцсон юм? Ийм нэг тахианы зурагтай модон чихэр аваад байгаа байхгүй юу? Оо, энийг араа. Өөр хөөрх юм би. Нэг амдаа бол удаан байлгамааргүй байна. Ер нь бол энэ баяжте энэний л модон чихэрний юм байна. Яг тахианы амт бол нэг амтгдчихгүй байх шиг байна. 10-6. За дараах нь. Milk candy wafer. Гэтэ ер нь бол надад бүр ингээд аа энэ ямар гоо амттай юм бэ гэсэн чихэр бол гарч ирэх байна. Гадны нэг цагаан юм яг цаас шиг хэлж амтдаг юм аа. I like this one. Гадныхан сүү юм шиг байна. Ямар чихэр лээ? Оруулга гэдэг чихэр гэдэг да. Ам дотор ихээр цаас амнаа да. Тэг ингээд ажиллаад ангууд сүм мөнгө амтгатан цаг. Тэгэнгүүт мөнгө эцтэй яг рокко шиг амтгатан ер нь бол. Нэг ингээд хацхаар цаас уусч аа. Ой, намайг тэнэг гэж одоо цаас идэж ирнэ гэж одоо. It's pretty good. 10-9.5. Би өөр нь энэ дээр 10-10 өгнө. Rellerindos. Оо, энэ ч бүр дотор явах хэлбэргүй юм шүү.
Воо! Ийм нэг төсөөлсөн ч гоо. Ингээ амар хатуу. Хатуу чихэр гэд би бодсон юм. Тэгээ хатсан. Хатсан ч угарч байна. Амд орлоо. Ажиллагдаж байна. Ажилсан чинь энэ шиг амт болох үрсэн. Кайнда. Юу нэл төстэй. Тэгээ энэ бол watermelon те. Энэ болохоор усан үзэмтэй шиг амттай байна. Тэм нь усан үзэмтэй байна. 10-аас 7. Одоо энийг эдэж үзье. Корона дуу гэдэг нэртэй байна. Корона дуу. Модон чихрүүд аа их үед юм байна. Зарим модон чихрүүд юм дундаа ийм бөмбөртэй зураастай хараа хөөрх харагдаад байна. Халзуу шиг харагдчих. Ой, бахан ингээд амар салт салт идсэрэгэд лемон мэдэр хаард хаард ингээд юмнууд идсэн чинь энэ амар зүйл хамттай байна. Энэ юуны амттай бол кофе л амттахгүй байгаа. Тийм зөөлх амттай. Алкоголь шиг. I like this. 10-10. Энэ бол амттай байна. За энийг амсч үзье. Энэ бол хамгийн сонирхолтой санагдсан зүйл. Энийг их олон бичлэгээр харсан. Тамаринд. Энэ тамаринд гэд нэг flavor байгаа юм шиг байна. Энэ их төрөл. Окей. Йоо, энэ нь юу чихэр шиг юм бэ? Энэ чихэр шиг. Энэ нь ер нь энэ шиг амттай байна. Ихэнх нь л амттай байна бас. Аваас. Наа. Энэ моттой чихэр гэдэж үзье. Би энэс бүр амар айгаад байна. Энэ хараа. Ишин дээрээ хурцлаараа. Аа. Манго гэж юм л та. Энэ дээр энийгээ дагаад үрцэн юм. Чи юунд энийг таа? Хүчүүл явах уу? For your fans. Яй. Тайж гараа. Энэ бас гадны амар давсархал юм байна. Халуун ногоондо биш хамгийн гол нь давсархыг амтандаа байгаа юм шүү. Why is it everything salty? So salty. Эсвэл давс чинь халуун ногоо юм уу? Good tea. Халуун ногоотой гэж утсан харин гайгүй лээ. 10-аас 5. Энийг амсч үзсгэе. Ийм зүйл байна. Би сая зүгээр л энэний жоохон хэсгийг долоолоо. Ямар халуун ногоо амтж байна. Таны гол зүгээр халуун ногоо яг нэг хэлэхэд нунтхан байгаагүй шүү дээ. Тэр одоо энэ хараа. Энэ хоёр өөр байгаа зү дээ. Би сая энийг амтлсан шүү дээ. You can do this. Ир хүн. Яа, энэ бол амар халуун амт байна. No. Яа, урул, урул ингээд даригнаад юм. Халуун ногоо идэж чаддаг хүнд бол гоёлах. Аас 8.5. Нэгэнт халуун ногоотой зүйл идэснийх. Энийг энэ бас модон чих. Дотроо олон давхар юутай толдоо нөгөө нэг бохтой. Амар хар марууд те амар юм. И халуун ногоотой мэд чинь ихэр цаанаас өвлөгийд хэд юм. Яг энэ шиг амттай байна. Гэтэ жоохон халуун ногоотой. Тэгээд бас жоохон давстай. Ууг нь ингээд дөрөв давхрыг нь хараад доторх гол юм бохин зэтсэн бол. 10-аас 7. Дараагийнх нь үүштэй. Амнаас дарагч байгаа заяо. Тэгээд артлын артаа. Фэнси файнал гэдэг нь. Ай. Дээр ингээд халуун ногоотой. Энгийн пайнапл дээр мунтаг халуун ногоо цэцэж юм шиг. 10-аас 8. Надад таалагдсан гэвэл энэ эсэн. Нөгөө энгийн модон чихэр эсэн. Энэ эсэн. Халуун ногоо иддэг хүнд гоё хаа энэ. Аа тэгээд нөгөө нэг олон төрлийн хүлэлттэй чихэрнүүд идэр агуу дамжтай дайчгүй амттай байсан. Мексикчүүд ер нь бол давс их идэх юмаар гэдгийг ойлголоо. За явъя дөө. Нэг юм их байлаа. Би бас ялангуяа энэ дээр долоос гаргасан шүү дээ. Тийм болохоор та нар сабара бас граб сабакара сарахабар сабаракарай сара тарарэ тийм